За, ерөнхий сайдын танилцуулсан кабинетийн бүрэлдэхүүнийг дэмжиж байна. Би хоёр асуудал дээр анхаарал хандуулж ажилласаа гэж хүсэж байна. Санал хэлж байгаа. Шадар сайд улсын онцгой комиссийн дарга байгаа. Энэ манай оюутнуудыг одоо өчигдрөөс үгүй Америкаас баг визийг нь цуцалж байгаа. Бараг алуудан гарах гэж байгаа шахуу юм хэвлэлээр яваад байна. Тэгээ ганцхан Америк биш л дээ. Өнгөрсөн хугацаанд бас засгийн газрын ковидтэй тэмцэж явах хугацаанд нэлээд олон улсуудад манай оюутнуудыг оюутны байрнаас нь хөөж гаргасан. За ингээд нутаг буцаах шаардлага тавьсан. За зарим нь ч нөгөө талынхаа одоо Оросын холбооны улс мулс бол одоо авчраад шууд буулгачих жилээ шүү дээ. Тэгэхээр энэн дээр одоо энэ манай шадар сайд онцгой комиссийн даргын хуваар гадаад хэргийн сайд одоо энэ дээр онцгой анхаармаар байна. Хаан байгаа тэр нөгөө ардчлал шудрагос хүний эрхийг дээдлдэг нөгөө өндөр хөгжилтэй нөгөө мондөг улсууд чинь арьс өнгөөр ялгуурлан гадуурхдаг. Одоо Европод бол Аз царайтай хүмүүсийг бол бас нилээд гадуурхаж байна гэж манай монголчууд нилээд гадуурхагдж байна гэж ярьж байна. Тэгэхээр үнэхээр тэр олон улсын хүний эрхийн байгууллагуудад юмнуудад нь ханддаг юм уу яадаг юм? За ямар ч үсэн ихний ээлжинд энэ оюутнууд маань энэ гудамжинд гарах гээд байгаа визний хугацаа дуусч байгаа энэ асуудал дээр бол гадаад хэргийн сайд онцгой анхаараасаа гэж хүсэж байна. Оросын холбооны улс бас өнгөрсөн аавар манай оюутнуудыг хүчээр байрнаас нь гаргасан. Тэгээд нэг сандарч төвдөөд нэг юм арай гэж хилийн дээр салхаж орж ирсэн. Тэгэхээр ингэж бас монголчууд монгол иргэнээ гадаадд байгаа монгол иргэнээ хааж хамгаалах дээр нь одоо бас нэг бүрэн ирэхэд тусгаар тогтносон улс шин бол энэ улсын дайтай бас нэг дуу хоолойгоо олон улсын хэмжээнд хүргэх энэ тал дээр бол онцгой анхаарч ажилласаа гэж хүсэж байна. Манайх нэг Францын нөгөө иргэнийг нэг сошиалор нэг жохон шөөмжлөнгүүдэл Францын элчин сайд сандарч ирж уулзаад манай иргэнээ хамгаална гэдэг бөө юм болж ирсэн шүү дээ. А тэгэхэд бид нар бол өнөөдөр энэ улаан цай манай иргэдэг бол тийм гудамжинд гаргаад байгаа юм асуудлууд байгаа нөхцөлд гадаад яам маань онцгой комисс маань зүгээр сумааргүй байна. Харин хаа очиж одоо бүгд найрамдах хятад ард улс бол яг сайн хөршийн ёсоор манай оюутнууд дээр бол нилээд нааштай шийдвэрүүд гаргаж ямар ч тийм асуудал гарахгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр та бүхнийг нэг онцгой анхаараасаа гэж хүсэж байна. Өнгөрсөн хугацаанд бас манай боловсролын яамн дээр энэ оюутнуудтай холбоотой нилээд асуудлууд гарч ирсэн учраас энийг ингэж хэлж байгаа юм. Нөгөө тэтгэлэг орон байрны асуудал хөс цалин хөлснөөс өсвөлөө нэлээд асуудлууд гарч ирсэн болохоор энийг нэг анхаараасаа гэж хүсэж байгаа. За, хууль зүйн сайд тэд нэр дэвшиж байгаа Нямбатар гишүүн маань өөрөө мэдж байгаа. 6 сарын 13-нд бас ярилцлага өгсөн байлээ. Энэ жаргал тулгын эрдэнэтийг хорих шийдвэр гаргасан шүүгчдийн асуудлыг бол одоо судалж үзэх хэрэгтэй. За, үнэхээр хууль зөрчсөн гэж үзэж байгаа. За, ер нь бол бүрэн эрхийн төдгөл зүй шалах ёстой гэдэг байр суурь илэрхийлж байна лээ. Тэгэхээр энэ байр суурин дээрээ байгаа юу? Тэгээ одоо чинь их хурлын гишүүний бүрэн эрх алдшгүй байдал гээд ийм байгаа нөхцөлд нь ингээд байрч хордог ийм жишг цаашаа тогтоод явбал яах вэ? Тэгэхээр энэн дээр одоо тэр байр суураараа байж хамгаалж энэ шудраг ус шүүгчдтэй тэмцэлээ үргэлжлүүлнэ байхаа гэдэгт бол Нямбатар гишүүндээ бол найдаж байгаа гэдгийг хэлээ. Тэгээ бүх сайд нарт амжилт хүсье. Бүгдээрээ салбарын хүмүүс байна, мэрэгжлийн хүмүүс байна. Ажлын амжилт хүсье аа, дэмжиж байна. За, Баатар үлэг гэсэн үг хэллээ тийм. За, одоо